Магадгүй оны шилдэг төрөлж болох юм билүү те. Хамгийн эхний дугаар гэдэг чинь хамгийн чухал байдаг гэж байгаа юм шүү дээ. Тэ. Хоёулаа сайн хичээ шүү дээ. За, гоё шүү, баярлалаа. Хувцас яаж юм? Зүгээр зүгээр зүгээр. Зүгээр. За, За, явах уу? Эхлэе. 3 2 1 явлаа. Эй, сайн байцгаана уу үзэгчид ээ. SB телевизийн Гэнэтийн нэвтрүүлгийн хамгийн эхний дугаар танай гэрийн хойморт хүрэхэд бэлэн болсон байна. Гэнэтийн од нэвтрүүлгийн хамгийн гол зорилго нь олонний танил од хүмүүс жирийн нэгэн айд зочлон очдгоороо хамгийн гол онцлог нь байдаг юм а. Тэгвэл манай өнөөдрийн хамгийн эхний дугаарт эрхэмсэг хатагтай pop дуучин Тиана хүрэлцэн ирсэн байна. Хатагтай Тиана! Ай, Тэр камер сайн байцгаана. Сайн байна уу? За, сайн байна уу, Тиана эгч? Өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Тиана эгч, та жирийн нэгэн айд очих гэж байна. Сэтгэл ямар байна? Оо, маш өндөр. Аа, Тиана эгч, ийм байна. Та бас олонний танил од хүн гадуур дотуур явж байхад тийм ээ. Амьтан хүн татаж чангаагаад гарын үсгээ өгөөч гээд ядаргаа болно биз? Одоо миний заяа юм даа. За, тийм дээ. Таны заяа юм даа. Тий, одоо тэгж явах нь одоо миний хонь гэх үү дээ. За, тийм дээ бас тийм ээ. Олонний танил байх ч бас хэцүү байдаг байх. Энэ айлын байгаа маа, Тиана эгч. Ийш орох уу? Энэ араас удах юм залуу чи. Үй, Чи миний шидэн үзүүг авах. Нүүрийг авал та чи. Нүүрийг авдаггүй юм уу? Яна бид тэр нөө эхний дугаараа хийж байгаа. Хэн хэн бас шинэ байгаа. Тэгээд телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Аа. Тиана эгч, энэ айлын байгаа маа орох уу? Одоо хамгийн сонирхолтой хэсэг эхлэх гэж байна. Одоо энэ айлын хүмүүс намайг хараад яаж шоконд орохыг харцгаая. Тийм ээ, эрхэм үзэгчид ээ, SB телевиз гэнэтийн од нэвтрүүлэг энэ айлыг хэрхэн шоконд орохыг хамтдаа харцгаая. Та нар уг нь хамгаалалт авчрах ёстой байхгүй юу? Нэр. Одоо гарч ирээд үнсээ тэврээс авахгүй. Энэ Одоо уйж болоод байвал би хэцүү байдалд орно шүү дээ. Тийм ээ. Энэ талаар бас бодсонгүй тий. Аа, бодсонгүй. За, эхлэв. Эхлэе. За. Эмээ. Оо, сайн байна уу хаа. SB телевизээс явна. Хөтлөгч Цэрэнхүү зураглаач Баасан зочид нар байна. Наанаа сүнс мүнс хайгаа ой. Тэр мэр хайхад юм яхад гоё. Тэр наанаа хайж болохгүй ч орцсон цэвэрлсэн байгаа гэж. Үгүй баха, та буруу ойлгох шиг байна. Хөтлөгч Цэрэнхүү зураглаач Баасан дорж. Аа, хүний нэр юм уу? Тий ахаа. Ямар муухай нэртэй болсон бэ? Цэрэнхүү ах тий. Баасан ингэж Баасан дорж. Балиар нэр. Юу яагач ахаа, энэ нөгөө нэг юу яаж байгаа маа нэвтрүүлэг хийж яваа та алга онгойлгочихгүй юу? Үгүй, би гэртээ ганцаараа айж айгаад байна. Ямар ч улсууд байгаа юм билээ? Өчигдөр энэ манай доотлын айлыг шилэг өгөөч гэдэг хөргө өрөвдөлтөй цагаар онгойлгосон нам зохиод хамгийн мэдээ ярилцсан гэж хэлж шин. Бас их марцсангүй юм аа. Яа. За, За, их чинь хэдий. Оо, нэрээ. Чамд юу ч онгойлгож өгөх үү чи явас. Сайн байна уу? Би pop дуучин Тиана байна. Хэн гэнэ? Пап дууч аа та нар Иесусийн шугамар яваа юм уу? Аа, тийм гудамар маяг цагаан самсаар занги өмсөөд цуг үрчээ тэгээд брюкэн дээр пүүз өмсөөд нэг сонин хувцаслаад явдаг болсон байдгийг. Үгүй ээ. Манайх буддын шашинтай айл. Тэр сүм өмдөл очиж пап дуугаад бол. Яна хэзээ ч үнэмшихгүй шүү дээ. Намайг хаалга цохиод явж ирэхэд үнэмшихгүй байгаа байхгүй юу? Би Pop дуучин Тиана. Аа, pop дууч гэдэг юм уу? Тийм, pop дуучин Тиана. Тина. Аа. За, би ёстой дуулаагүй болж байна. Би Nissan Tina гэдэг машин мэднэ. Би бол унаж ирсэн. Шок. Өвөл хөлчгөр ёстой хасдаггүй сонин машин байлээ. Яна хөөрхий шоконд орчлоо. Үе. Ямар дуу дуулж ирсэн бэ? Яагаад вэ нөгөө өөрөө одоо хэлэнгүүт шууд мэднэ дээ, засан дээр ургасан сарнай. Чи гулгины хүүхдэд дуу юу юу? Цасан дээр сарнай ургаад байхдаа яадаг ямар? А зүгээр яг цасан дээр хөлдсөн сарнай марнай гэвэл бас хүн итгэн шүү дээ чинь. Энэ нөгөө шоконд орсон болоод ухаан нь ажиллахгүй шүү дээ. Намайг гэж ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй. Хаалгаа онгойлгоод намайг харч тэгэл та шууд ухаан алдаж ойчих болно. Аа, хаалга онгойлгоод нам цохиод ухаан алдаа. Тэгэж гэмтэхгүй шүү харин. Зүгээр яг та нар бас цаана өөр орчинд очиод бол тэгээ эсвэл би бас хэдэн төгрөг хэрэгтэй бол би зүгээр хаалганы завсраар нэг ганц 2000 цаас шоргуул юм дээ. Оо яг. Явцгаа. Үгүй ээ. Би нөгөө Тиана байна. Цасан дээр ургасан сарнай. Бас би харин танихгүй байна. Чи намайг хаалгаа онгойлгоод харчихдаа тэгвэл чи намайг танина л даа уулна. Үгүй онгойлгохгүй. Үгүй чи би яг жинхэнээсээ Тиана байна. За чи харин намайг онгойлговол тань шүү. Энэ харин чи байрны дарга шүү дээ. Үгүй ээ, үгүй энэ зурагтай нэвтрүүлэг яваад байгаа байхгүй. Чи зүгээр хаалгаа онгойлгоод намайг харчих та. Аа, ямар нэвтрүүлэг явж байгаа надад ямар хамаатай онгойлгохгүй. Чи ямар сонин би Тиана байна гэж хэлээд байна шүү дээ чам. Би харин Тиана танихгүй байна Тиана. Наадах унтраа да. За гэж. Унтраач наадахаа. Хөөе малаа! Онгойлгоод та мөн овшоо. Чи одоо юу юм аа өмнөөс хойш? Хэн бэ? Шалдан бацаач яах нь вэ? Аа, энэ харин үзмэрч Тиана юу юу? Та намайг халаатан дотор шалдан байгааг яаж мэдэж байгаа юм? Би холыг тогсоод байгаа юм гөлөг минь заа юу? Хой гөлөг! Гөлөг минь хаалгаа онгойлгох гэж шүү. Та намайг гөлгөө гэдэг нэртэйг яаж мэдэж байгаа юм? Би сонин дөрвөн хүний уулзалт болж байгаа юм байна. Гөлгөө Тиана тэгээд Зеркэ Баска. Тэгээ холыг тогсоод байгаа ч юм наад хаалгаа онгойл хаалга чи цөм цөхөн шүү. Яана ингэж аа онгойлгоогүй нь яг болж ингээ айдын хаалга ингээд өшиглөө зогсож байдаг одыг өстө хараагүй байна. Чи юм одоо хэн бэ чи хэн болоод надад ингэж ярьж байгаа юм? Оо би харин Усны склад чи. Хой хаалгаа онгойлгох өмнөх нь овшоо бацаана. Бүгийн бол хууль чаа өөш. Яа хөөрхийдөө ингээд аа бүр нэлээд мяарцаа юм аа өөрөө. Айлын хаалга Одоо юм буцаад чи заяа. Хаалгаа онгойлгох чи юм уу? Онгойлгох Одоо чи чамайг муу бацаана чи. Хий чи. Алуулахаас өмнө би цагдаад дуудлаа. Чи цагдаа дууд заяа юу? Чамайг хараад надтай харьцах нь чамтай харьцах нь харин мөн овшоо заяа юу? Юу ээ чи юм одоо? Уучлаарай Тианаха. Үгүй Тианаха гэж яна юу яриад байгаа юм? Тиана шээ уучлаарай. Юм уу? Яна уучлаарай. Тиана Аль малыг тэр яг юм уснуудаа. Харин тэгдэг байж. Яна уучлаарай Тиана. Энэ нөгөө нэг ийм айдаг ёстой мэдсэн. Яна Тиана шиг. Экү Тиана шиг доод талын руу ороод нэг Юу нэ? Доод талын таньж магадгүй шүү дээ бас. Таних юм уу намайг тэд нар? Таньна би эсвэл би өмнөөс нь бэлдчихье. Редактор руугаа ярьчих. Тэгвэл Тэгээд ороо мэдүү. Нэг юм чи явж гин явж гин гэж хэлээд танихгүй нэгэнд нь ойлгол заяа. За ойлголоо Тиана. Юм айшин та хүн эвгээд орчихлоо. Ийм юм ёстой мэдсэнгүй. Энэ нөгөө нэг зурагт үздэг айл болов. Яг доош явгууд тэгвэл. За явцгаая. За яна на утсаа гаргаад нөгөө хүн ярихгүй болохгүй.